Hey, юу хэцэн guys, TJ байна за. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэлүүлээ та бүхний харж байгаач л Spin Tires гэдэг тоглоомны эпизод 2-ыг оруулах гэж байна. За тэгээ эпизод 1-ийг мэдээж миний channel дээр ороог байгаа. Хэрэв та нар бүхэн эпизод 1-ийг үзэх юм бол ер нь бол 2-ыг үзэхээсээ өмнө 1-ийг үзчихээрэй. Тэгээд 1-ийг бодохоор Kazuga-хын channel авсан байгаа шүү. Тэгээд Kazuga-хын channel доор description зэрэгт байгаа. Эсвэл бол миний title гарчин дээр Kazuga-хын нэрэн дээр дарахад та шууд Kazuga-хын channel руу орох болно. Тэгээд эпизод 1-ийг үзээрэй. За тэгээд өнөөдөр яг тийчээс үргэлжлүүлээ тоглох болно. Эпизод 2-т давтамаар л хэлүүлээ. Өнөөдрийнхөө сонирхолтой бичлэг рүүгээ орцгоё. Зак гайс тэ хэдэн тоглоом руу орсон байна. Тэгээ бид гурав бас шинэ олсон машинод өмнөх бичлэр олсон машинуудаа тон янзалж тоноглоод Kazuga-х болохоор бензиний машин, Эйлнах болохоор засрын машин, харин би болохоор мод ачч гэсэн гурван машинтай олоо. Тэгээ би мод ачна, Эйлнах засна, Kazuga-х болохоор бензинээр дүүргэнэ. За тэгээ эхний бидний очих газар бол фул буюу бензиний газар. Тэгээ тэнд очиод Kazuga-х өөрийгөө дүүргэнэ. Тэгээ тэр ч тосааг байтлын Kazuga-х яг сууц юм шиг харагдаад байна. Сууцгаа. Хараг. Бэрэл юунаас хөдлөөгөө гэж чи. Нари хөдлөө сууц. За, чи ята. За ямар ч би ишгт нэг жохоо. Хаа, манай игр. Мост байна уу? Дифлок гэж байна уу? Ийгээ дар, Kazuga-х ийгээ дар. Тэгэх юм бол дөрөв дугаараа цэцдэг. Бишээ дөрөв гэн. Энэ ч одоо хичнээн шиг дугаартай бүх дугаараа цэцдэг. Биш дифлок гэдэг юм минийх төр улаан байна. Күгээ дар. Тэгэх юм бол чи мосон дээр ин гэсэн. Оо, мосон дээр хийгэрэй хүм. Одоо тэнгуүтэ ийгээ дараад all fees. Бишээ wheels гээд. Байна all wheels гэж байна уу? All wheels. Амар хүчтэй болчтой юм бүгдийг дарахаар. Тэгтээ амар их бензин иддэ шүү бай. Загаага агаанаас ханаас чиргүүлээс нь юу ачих? За намайг чирчих. Чамаг чири. Агар өгсөлж явуулчих. За. Яв ёо. Бэч ёо. Яв ёо энд машин бензин дууслаа юм. Машина яаж унтраад гэлээ. Вигэ дараад байдсан чинь унтраад цонтраад. За окей. За татчих шүү. За манай энэ хоёр манад бибиний гад батцчих шиг байна. За. Аа сайхан. Аа сайхан. Эй, тэврийн жолооч гэдэг чи. Адилхан. Эй, тави чамаг дисэн. Эй. За сайхан. Тэврийн жолооч нар. За. Тэврийн жолоонд олон жил яасан даа. За ингэж ингэж ярээс. За. За эд нэг төрөлөд яа би арднаа. За Kazuga. За энэ нөө. Бидний урд маш том гол харагдаж байна. Үгүй ээ, энийг гатлах уу? Ийшээ ороод миний бичлэгийг дуусгах нь дээ. Тэгэ ч үгүй. За, манайхан орохдоо дунд нь хамар давах юм бол машиныхаа хаазыг зогсоож болохгүй шүү, заяа. За. Моторонд юу орчихсон, ус очиж магадгүй. Тийм болохоор бас мостонда хийгээд тэгээд юунд always дээр ингэ хийч. Тэгэх юм бол бид айгүй жоод та явлаа. Эйлнах юу ч юм уу би бууж байгаа төрчих юм уу? Аа. Өтик дик. Бараг сэлэд гараад зүгээр онцор чирч. Яарэ ой. За яарэ яарэ. Хэрэг сач. Эний нүцэд хэрэг бит. Эйл Kazuga-та QE2 хоёулангийн дарж байгаад яв та. Уу. Яг ч. Тэлгэрэ. Ой. Эй ту. За яарэ яарэ. Гарлаа шүү. Явж гин явж гин. Аа, сто я сай. Яат яат яат. Элэ. Одоо устрагод орох хэрэгтэй. Оо та гарчж байгаа юм уу цаашаа? Би гарцсан штэ аль үжээ. За за би энэ Kazuga-ыг түдс гинж би өөрөө суулаа энэ чинь. Би буцаад очих юм уу? Юу энэ Kazuga явал та. Яхо. Би боцч очиад би Kazuga-ханаас чи болохоор
би ордаас чи хойноос нэг тэгээ хамжаад яг юм. Аа. Тэ манай кач. Элэ яарэ. Чи наны үгүй чи үгүй. Би очлоо шүү. Наташа. За параг гисэн дээр юм шиг байна. Би инчэнэ сууж байна. Энэ удаан цэцгөлэр л яг суухаар байна. Тэгээ, тэр нь жасаа ингэж явах юм даа. За, чи цаа. Эхээ. За. Тэр нь жасаа чи гэсэн. Яа, ийм ойрхоноос чирчдэг зүгдүү буруу та яа. За, явах уу? За, явъя. Аа тийм хааслаад таг касо. Явчих. Явата. Тэгээ энэ жоохон шаурнаас нэг хальт. Ха 100 грамм татвар байгаа юм уу гүшүү? You what? Ха 100 грамм татвар байгаа юм уу гүшүү? Оо энэ хүчээр дацсараад явах байсан юм шүү. Тэр хойтли Наташа Барбаева ой. Ой, наач эмэгтэй үнэн дээр бай. Я Катя. Катя мо. Таня бшо. Окей, би. Катя Таня тань. Ю шо. Окей, би Вася. Вася шо. Вася Игорь гөрөө. Вася. Үгүй би энэ гол руу орохгүй юм даа, явахгүй. Казо хаацлж гин үү? Хаацлж гин үс. Жинкэн хаацлж гин. Хүндтэй хэзээ хаацлаа тэн. За, яваад л шо, яваад л. Тэр мост авсан. Ее, миний моторыг бас давцсан. Ее. Мотор өө гараад байна. Оо. За чи намайг бас чирэх үү? Оо, ядтар. Аа, тэгээч. Аанаа явж л байгаа. Тэгтээ бас чирээч. За. За байж чи чирэхээр би чамааг бас татаад нааш яваач магадгүй байлээ. Ингээ агаан уртлаас нь шууд өөрийгөө татъя. Яг нэг уртлаас татдаг нэг юу байдсан штэ. А за тэгвэл. За би шинийг гараад нэг ямар сейф бэлд болоод зогсоо тээ. Аа, болохгүй юм байна. Болохгүй юм байна. Яа тэгэхээр би бас касок эсвэл би очих. Энд дондоо цах би л очих. Чи ирээд намайг чирнэхээр чи болох юм уу? Оо, болохгүй. Болохгүй юм гэж байхгүй. Цэцгүй зүйл гэж үгүй. За. Зөвшөөр. Тэр хамгийн гол нь хамгийн гол казогоос салчихд яана. Салахгүй. Казогоос салчлаа штэ би. Өө салчихж гэнэ үү? Казоо гарах уу? Би бол гарна штэ. Яг уу? За би казоор хүсэлч явуулсан шөө. Аваарай хөө. Би бол энэ чээс ингээд гарчхаар юм байна. Ээ бүүт. Өө навшаа. Навшаа. Дурака. Энэ шавхар би орхооргүйсэн штэ. Аль вэ? Чи чадна. Чи нэг суучлаа шүү. Хаза тотлон гисгээд үг. За, касо ахын до нана вэ чи заяа. Аган төр чамаг үлдээч. Тэнгэт би өөрийгөө. За, зэгэнэ касо. Йой, за. Яа нэг машин оо. Бэтгэрэ. За манай хоёр тэнд яг юу бодоод байна? Би бол машин унтраасан. За одоо би өөрийгөө модноос татгах гэж байна. Модноос татангаа би хаацлана. За татлаа хаацлаа. Оос. Оо сайх та. За ошо одоо хийрэхгүй газар гайгүй л хөө. Тэгвэл энэ чээс казаг татъя. Кабин руу бол бүр усаараа дүр. A few moments later. За татлааш байгаа. Ээ сайхан татаарай. За яваарай. Айлхуу манай хоёр чаднаа. Айлхуу би өөрөө. Өөрөө чам руу очиад байдаг. Би таныг датаж чадахгүйсэн те хэлнэ. Гурлаа яжлахгүйсэн те. Яваарай. Хөөе, нэг хүний хоёлаа татаж болчих магадгүй шүү нэрэ. Өө нэрэ тийм шүү. Арай л дийлхгүй. Хөөе, тэр цаатлын Катюша аль урд?
Айл хорч шиг очлоо. Ахан тасралт энэ зэрэг. Касо чи ингэж болох нь. Одоо чи ингээд адвенстер дарангууд ингээд уртлаас хоёр юмч гарч иж байгаа штэ. Уртлаас чи. За тэнгууд энэ хавийн нэг модон төрөх нь. Ойрхон аатайгаа нойрхон байгаа модон төрөх нь. За айлна касох яра. Зүшүрч би татаа те. Тэнгууд одоо аливаара хаацлт юм болоо тэр юу. Касох миний юг авта. Би тэнгэр нэг дахтах гэж үзээ тээ. Вит гэж юм чин итгэцэн үү? Оо би тийжээ толгочлоо. За. За дахтаач. Эр хөр гали. Ахан чам эндээс гарах юм бол ахан чам дозер авч ирэх шүү. 075. Йоо. За энэ ястаа годлаа байна. Я. Дахтаа дахтаа. Нахуу бзят. Эли. Үндэд дийлх байна. Миний машин угаасаа шас суух юм шүү. Чиний хараа оолно явчмаар юм. Харин угаасаа суух юм шээ юм уу? Харин тий. Наа уучлаарай гэхдээ нөө дугуй нас амдаал юм байлаа л дээ. 2000 years later. Эс тэнд ранкаг манерэс та. Төө замд нэр ингэдэггүй байсан юм да өөр яах вэ гэх 50 жил өнгөрсөн явж байгаа. Эхлээд үүдсэн ийм ийм өстой амьд явахсан үүдсэн юм нэр. Орон жил тэврийн жилд явсан ч дээ яг. Арайчтай нэр. Ганцмуу туулгаал гаталж чадахгүй юм ямар жолооч их үдэ нэр. Хоёр ганцмуу туулгаалаас наваг авч чадахгүй ямар жолооч их үдэ. Өө заа. 6 and a half hours later. За ингээ. Next дарга. За. Ингээ заяа. За, Касо, Adventure дарда. За. Тэнгүүд уртлын чинь юу нэг модон төргээд чи холбогдож чаа гэсэн тэгээ холбочих. За. За, тэнгүүд чи наа чи Винчигийн хаацлагыг нэг томчлоор байх хэвээр. Касо. За. За, Касо. За, F дараад өөрөө датсах гад үзтээ. Ооч дахин одоо олон жил тэврийн жилд явсан юм ч одоо. Яваа та. Одоо тэрүүгээр F-д арч агараа W-гээ дараад юу яа? Хаацдаг л үүрэн цаа. Ооос. Эй, чи томгүй хүн байна даа чи. Чилээ. Өргөж тэр мотоолоо шалтыг. За за би энэ шиг шалт дими. Одоо энэ байгаа дээрээс тийж намайг нэг угдэрчих юм уу яах юм бүү? Харин би очих гээд байна. Тэр нэг мат төрхи. Энэ хараа урд нэг хэдэн чулуу тавигдчихэд л өрөө. За. За. Тэтэ шүү. За. Алива. А. Алива. Яат. А, хөдлөж шүү. Э, таны на дугуйчин бас хоёрыг бодвол арай биш юм аа. Яг на дугуйнаас ч нөлөөлт та явж чадахгүй. За, алива. Чирээдэг. Би бол өстө чадлаараа л би чулуу хийгэлчээд ингээд заваарад байгаа шүү. Чиш өвчш шүү. Тимэ би тэр амжилттай нэг 50 м явстаа гоё. Йоо бүр 50 м юм. Сиоот татаад өгдөө. Ээ сай. 240 м. Хоба. Та өөрө хаацж байгаа мó? Хацлахгүй байх тийм ээ чи чи салиатай юм. Зай дэ дугуй чи ирэхгүй штэ. Та Q-гээ дараад E-гээ дараад хаацлач. Хойно өтлөгчтэй машин штэ явах юм дөө. Гэ наа чи урдлаараа зүтгэн штэ. Хойно өтлөгчтэй машин штэ. Урдлаараа зүтгэнэ. Өтлөгчтэй машин байсан да.
хүчтэй хүчтэй тат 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 тат. Эцэг би очих уу? Тэгвэл ганц муу машин гаргах чадахгүй. Аргагүй аргагүй миний дүү минь анх удаа тэврийн зэлэнд явж байгаа. За аа сүгсэн нохоо цар. Сүгсэн нохоо цар. Аа гото тэврийн зэлэнд явж байгаа хөлтөө тэгээс аргачгүй зээ. Оо би энд өөрөө суу. Явата явата явата. За вил иритаа та. Ёо. Оо, это би энэ ч нэвэр гоё юм болж. Алий. Миллиметр миллиметрээр ч хамаагүй урамшлах хэрэгтэй. Олон жил тэврийн жилд явсан даахан нэрэ. Оо, гарч ирлээ штэ. Гарсан уу? За, байцаарай. Казуч баг өөрө гарчиж байгаа юм шүү. Харин тий баг өөрө гарчиж байгаа юм шүү. Эдэт. Энийг байлэр чулуунууд л бүрнаадаг байлаа. За хөсөлтөөрэй. Одоо одоо ээд нах татаадаг үл яг гарлаа. За. Ээ, нара яг миний доор нэг чулуу тэгэлчих. Харин яг нэг чулуун дээр гарчихжээ. Харин тийм ээ. Бай чатаараа татаараа гарлаа гарлаа гарлаа. Одоо ганц л чулуу. Лөө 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 лөө. Гарлаа. Гарлаа гарлаа. Ээ. Ёй цааш. За явцгаая. За ингээд энэ хүрээд өнөөдрийн бичлэг маань хэлэх. Цууц шүү. Цууц шүү. Цууц шүү. Яваа так, яваа. Я би өөр ямар хэрэг байрлаа шүү. Ся. Ёо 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 ёо. Ёй, цаа цаа цаа. Цаа. За явна. За би энэ дээр дараа нэг гайг ухаа шиг болоод тоорн завч. Манай хоёр яаж вэ? Ачилт явна. Яа би нэг модтойг орчихсан биш. Камераас нэг ойлгохгүй удирч чадахгүй. Оо за касах руу. За явна. Уу касах ч одоо ямар өөртөө итгэдэй явж байгаа юм. Я пацар термин. За тэгээ касаха машин надад нэг баг баг зэргийн бас нэг гацалттай харагдаад байгаа нь ялцчихгүй пингний асуудал байгаа. Яач юу? Ноо ир зөргтэй касаах нь ягаа зогсчихо. Татаарэ. За. Зөв. Цэв таваарэ. За. За ой. Эсэ. Эсэ та өөрөө зүтгэж чи. Эсвэ. Би ятчих тийш. Шинэ болчих шүү дүүнэр. Оо но. Хүүш. Залуучтай. Одоо энэ дэр бороо оруулаа заа яа гэгий. Биш битэр бороо явцсан байна. Аа. Битэр жаахан ухарч байгаа салаа замынхаа зүүнээр нэрэгчсэн. Битэр том бортста мангар том моног нуур байна. Ээ зая. Яхан до яваарэ яваарэ. Ухар нь ухар нь урагшаа биш хоошоо шүү. Тийм. Одоо хоошоо яваарэ. Үгүй ээ. Та нар дээр нэгт тэврийн жолоод явахгүй. Яа. Гүп. Би энэ бүр суучлаа. Энд одоо шавар байхгүй гэж касах юунд суучаад байгаа. Та брикэд арцсан юм шүү. Би. За, шүнч боллоо. Би энэ дээр татээ татээ. Майхан палатка бариад хоны дөө. Энэ яг замгарсан юм боллоо л дөө. Э татхо, татээ татээ. Касах зөвшөөрөл л өгөөрэ. Батээ. Тат та тэли ханас. Би
Би нэггүй зүгээр урдаасаа чирүүдээ хайнаасаа даталаа л үү. Сайн хааша. За миний байгаа дээр ирчих юм бол үгүй юм очр байх шүү. Одоо удахгүй очлаа гэх хоёр. За винч салгая. Салга салгая лээ. Манаас төв нахиж тэмдэгэнд явахгүй. Йоо, за ингэж нэг. Бай чи нүг замча хаа байна лээ. За одоо энэ гөр ийшээ ингээд. Хаша. Оо, энэ гөр би сая буруу салцчихсан юм байна шүү дээ. Чин манай Баян Онгор аймгийн замнаас шал ондоо байлаа шүү дээ. За хой, бошуул хой. За яарэл. Сэвсэ. Юу л болоод байна? Бид гээ нэг заварсан. Заварсан юм. Эхлээ яваад гэлээ. Ой. За яваад. Үе би хүнлэнгээр яваад байна ой. Бэчикас охооч. Би биби нэг мөргөөд байгаа юм шүү танаас чи. Зүгээр амар бүст ой. Хасса. Айтин чинь пингэн 516 гэж. Би базар. Яг харин та нар хоёр пинчи өндөр байгаа надад харагдаад байна. Оо 700 пингтэй. Аа. Оо тэр касах бүр нисээд өглөө. Тэр замын гэрэл мэрж харагдахгүй даа өвж байгаа ш бүр. Хүүе та вэж хүү тэр бүр хөө нисээд өглөө тэр. Өшинд юу энд нэг гол шиг юм байад аа мөө. Аа нэг хальт усан юм байад аа мэнэ. Загс. Загс. Оо энэ үнийг арсаа. Онцно унаагүй штэ. Унаагүй. Тэ энэ ч юуста гарахаар гэл харагдаж байна да. Загс. Оо хоо би ч бас өнгөлөө. Заа ч чина байж чараа. Би энэ ч та. Би энэ ч гарахаарчлаа. Гарахаар юм байна яг. Эн пингнес өгд юм биш үү? Пингнес олж гацсангууд FPS нунаад. Би тийм ээ 7 FPS. Манай хоёр бол маш хэцүү байрал тоогоо. Гэтэ одоо яах вэ? Би хөөс. За. Ягара. Эсэ чилэх юм уу яах юм? Чи ягаа тийш очоод. Намгүй яваа. Аа, гараад. Йоо, би бүр нэр үнэ амар тийш шүү дээ. За одоо цаашаа өөр юм. Тэ ч үгүй л гэж болоогүй байж тээ. Болцсон болцсон. Тэ чирэлтээ. Оо, заяа. Өлө. Бууныг зар задсан юм аа өөрөө. Йоо, заа. Ясик энэ хүнийг багажин дээрээ суудаад аваа явуучих юм уу? Оо, энэ миний энэ гой гой би энэ чэнэ суучлаа. Чир чир тат. Энэ касаах амнаас ирсэн. Касах амнас руусан чир таттай л явах гэсэн. Эцэг чири эцэг татчих гэсэн юм ерөөс гарахгүй. Чир яви. Босч ийн үү? Наашаа биес үлдээ бүр эвтээсгүй болсон. Та ухраач. Биш битлээд энэ яваад байна. Та ухраста. Эй, стенер, эхлээд мод чамаас хамаагүй дээр юм байна. Йоо. Үгүй ээ, чи нэ суудгаа цайчаа тэгээ. Уу! Уу! Боцаа. Шаарч. За би ямар ч гэсэн. Ямар ч гэсэн. Ишээ шавранаас гараа. Гарсаа. Yeah. Hello darkness my old friend. За. Манай гайгүй. Яа, явчих вэ? Яваасан. Касах татээ. Явчих шүү. Яваасага. Огсто огц татна.
Тэврийн жолооч гэдэг хүн бол. За. Болноо ч юм. Йоо. Яг ингэ. Яг мэдэн. За тэ яач. Хатлины валаа модыг унгаа уучаач. Үгүй ком. Бүр ухарч явсараа бараг гарч ирлээ. За ил явж гинэ гайс. За явли. За би урагшаа төрүүлээд явъя. Бүтэхгүй юм. Оо энэ эд нэг хэм пинг бүр 700. Эд нэг хэм пинг бүр 700 үрчээ. Яаж унчва? Юу унтсан уу? Унтсан. Оо. Оо каса бүр намагсаа. Оо тижийн пинг 1600 зараа биш. Таних надад яг тэгж харагдах юм. Би дурын пинг бүр үнэхээр гоё байна уу? Оо гайл нэг хэм пинг бүр 1000. Эй. За айл. Намаг босгоч залуу. Та босох уу? Намаг татал босгоч. Найтргүй. Ее. Айхч. За айл, эхлээд би касохыг гэжээс гаргаад ий зоё. Э, татал. Касох татал, татал. Ла энэ нэг хогийн мод бүр би бүр тэлтрэх гээд шүү. Татя, татти, татти. За. Манай игр бүр бильярд гээд юм. За, одоо шууд. Ва. Оо, юу вэ энэ жан? За, одоо намайг. Айла би одоо. Бити намайг үнсээд ээ. Хол толч. Хол толч шиг юм. За, хил доош хараад явцсан үнэ ч одоо би яах ч ёстой юм. За сайхан. Татандаа. Татандаа тэгээд. Сайхан даа. Тэврийн жолооч нар ч тэгээд татдаг юм дөө. За, аваарай. Шаваарай гэн татараа. Ээ, баатар термин наа. Тинхлэг, тинхлэг мөнхлэг ч юм уу эргээд. Аа, би инх юм. За. Басх юм шүү. Бас босч байгаа. Гэр бүл хурж шүү ч гэдэг шүний юм болж байна. Йоо, бүр энэ хоёр гүн бүр надаар тоож чинь. Босч ийнө гэв. За. Эл. Оо, энэ бүр ямар ч мэдрэл алан. Йоо. Instagram татчаад унтчих идөө. Ахраад мишээ да хай хай даа. Өө энэ явахгүй нэ. Босно босно. Би хай тэр эч вайли модноос өөрийгөө татаач хөө. Тэнь модноос татах арга байна уу ялнах. За үзье. Гэхдээ би үнэхээр дийлэх бай. Өө чи ята тунамтай шүү. Өө ирж нэмээд идэх шүү бүр. Буцаж ирсэн. Өй. Ай. Ай дэ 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 дэ. Ай л өшөө нэг жоохон. Ай дэ ай дэ басна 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 ээ. Сайн. Тэврийн жолооч хэлдэг үед над шиг хөнгөл хэлдэг юм. Тэврийн жолооч нар юм аа. Хөөх манай тэйж одоо Улаанбаатар хотод нь очихоор нэг өргөө нэг алтан гацсан гихсэн. Алтан гацсан гүх хаа. Хөөл бүтэ. Хоёр хүнийг басглаа одоо тэгээд. За. Эйл нэг гасах нь уу? Тэргүүний тавир чин өчгөл үдэ алтан гац чин ч одоо юу юм бэ? Алтан гац зулааг баха. За. Хэдэлтэ ч болоо фьюл дээр ойрхон байна да. За. Зайд нэг ясаа ассан уу? За, найс. А би татаж харахгүй бас. Хасын гэрлээ асаа, холын гэрлээ асаа дүү нүр их одоо залуу хөвгөд юм ихтэй байсан. Хин хөө яг хөдлөхгүй тогсоод байхыг бодоход энэ. Татаа байдлаа авсан. Гоо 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 би олоод тэгэж татуулж матуулдаг болохоос. Ши унаал. Зөө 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 өөрө гараад. Дуунууд мань бол
хурж яхад бол татуулахгүй гэж байна. Хурж яхад бол татуулахгүй шттэ. За за. За бид нар яг зөв явж гэнэ үү? Мапаса харыг бас те. За энэ бол би бол юу ч ойлгохгүй байна. Энэ яах гэстэ бэ? Юу ч ойлгохгүй байна гинэ. Бид нар өнгөрөөд явцсан юм биш шүү. А энэ урд нэг замтай нийлэх юм байна. За тэр цамаараа ороод Оо энэ хазаар нийлээд зүүн ирэх нь байна да. Касагийн тэр авинтээс Энэ хазаар тэгээд бас төрүүлээд ингээ хаяад явчнаа муухай. Тэгж байгаа л за татараа. За энэ гэр зүүн гэлөө. Энэ гэр зүүн гэлөө. Оо энэ яста балаа юмроо орсон шүү. Та өөрөө моднаас татта. Би бол тасчихсан. А та да гарцсан. За за лээ. Би ийшээ нэг. Би бол болцсон. Би ийшээ нэг. Та хоёр гэж. Зүүн орчод. Мама. Зам мэдчихсэн хүмүүс өөрөө хааж. Оо нөө зам мэддэг хүмүүс. Оо за наата хаяа. А тийм үү. Хараад ирж гин хөөе. Ирчлээ. Алиа энд ястаа. Оо энд ястаа заваарсан шатга байна дөө. Ой, сигнал таа. Юунда сигнал таа байгаа юм бэ? Чадлаараа явж байгаа ч. Миллиметр миллиметрээр би урагшилж л байна энэ. За ТЖ явж байгаа яг зөв шүү. Гэхдээ би бүр энд бүр шаварч шаха бүр бүх юмд нь суугаад ээлтэй. Аа, тээврийн жолооч байна да таанас чадна. Ээ, заавал нэг шал шавхаар өнгөж орох ямар хэрэг байна вэ? Йоо, заац. Эс эс оот Яа миний машихой минутанд 6 литр бензин идчихэнг гинүү. Литр залуу маань. Энэ манай минутанд 12-ыг идчихэн залуу маань. Энэ манай OIS яг бүр мөнгөхгүй болоод дуусах юм байна уу? Өөр хий ба. Та нар нэрээс тэн ямар толгойн ажиллах юм бэ? Мас одооны залуучууд ингээ хараад ирэх жалье. Дата тэгвэл жалье. Би тийч тагсан ийм л зам руу орно. Юу ата бүгд Миний бороо юу те? Ти, татуулаад байна. За бэж би юу парк би. Гарах юм байна. Гарах юм байна. За. Татараа. Эш чаа, сали. Ау. Эс. Оос. А би энийг шорон дээр болон жоохон дугуйгаар гаргачихвал болно. Энэ ээл нахшаад бодлоо хүчтэй мотортой машин авсан байж шээ. За, касах татачи энэ урд зогсоодох юм. Уучлаа штэ би. Та вигетара тийг урагшаа явдгаа даа. Өөрөө суудсан гэдэг чинь. Оо, чаас. Соцоны чиж байгаа. Соцоны би татъя заа ёо. За. Шинэ төгөл болчтой. Үул яваа. Яваа чи. Оо, сахаа ёо. Я хэч нэрэд хоёрт тэрэн дээр байна. Яста нэрэ үнэм. Эхи өглөө болчлоо та нар. Шүнжэнгөө нэг шавар шавах гэдэг зү зайл яв ёо энэ. Тэ яв ёо. Яв ёо. Мат мургод хайлах чи мургод өвэй. Чи мат мургод авчих. Син касаа. Касаа хотог сонсноо. Бат мургод чи бит. Энэ орд нэг чөлтэй гэж шаарч байна. Ой, цаа ята хийчих юм бэ? Боо юу вэ? Болоог байгаа юм энэ гац ч гэдэг. Болоог шүү дээ залуу минь. Баруун талд манай хуулсан байсан байх уу? Ороод авах уу? За. 12 seconds later. Эш, хатарай. Батхан байхгүй. Батхан батчих болох юм шиг байна. Ахинстаа холбогдлоо. Т
Чиний хүсэлт чинь бол 10 секундын дараа ирэх болох шүү. Тийм үү? Би миний хүсэлт хариулт. За тэ айл нах татах уу? А та чинь энэ ч өөрө гарчих юм байна. Би бол өөрө гарна. За би энэ касохыг татаад тэ. Надаас хот байгаа. Би өөрөө харахгүй байгаа шүү та нарыг. За за манай энэ хүн бол нүдтэй анчаад жолоод байгаа. Би орох 3 FPS-тэй болол нэрэ үнэтэй зовж нэрэ. Яаж ч 1000 пингтэй хүн ч одоо тэгээд яах тааж үлээ. За татаач юу татаач татаараа татаа. Би чадлаараа л татаж байна. Ээ уул нь айгүй гоё явддагсан да. Яагаад ингэж байгаа юм бол та? Оо, хамаг натлаад үрээ ичлээ юм шиг. Яа. Өчигдөр татчихээч. Би татгаа л өө наадах гэж. Би өөрөө энэ суучлаа юм. Оо. Та би атгаа таа. Гороо FPS-т явж байгаа юм. Би таарт одоо яаж зовж тоглолтны үзүүлэх рекорд хийж байгаа заа яг одоо. За за дараа нь бид нар үзнэ. Ой. Аа би одоо камера ямар ч зэргүүлээд хий. Мэдчихэрэ. Миний FPS 14 байгаад байгаа шүү дээ. За чинийх чим намайг утдах юм бол 12 орчтой таа байна гэж. 11-ийн FPS билүү байна. Яа. Ээ ингээд татаа гараад ирэх хэвээр байна тараа. Хоёр одоо хөдөлсөн байгаа юу? Окей, би өөр эсүүлдэ би өөрөө ч ойлгох байлаа. Тэгээ нэг арай гэж нэг юм шавраас гараад касохыг татаад ингээд замхарчих. Яах гэж юм энэ машиныг өнөө яваад байгаа юм аа? Бомбит юу? Яах гэж энэ тоглоомыг тоглосон юм? Хүшээ бэж би энэчээс буцаад шавртай холбогчлоо. Гур татхгүй байхгүй. Тэр мото татхгүй. Сана модноос зүгтэд өөрөө даттав. Мод аяар мод асна. Йоо, за би ямар ч гэсэн гээд өөрөө датчихж байгаа. Одоо би энэчээс өөрөө л ингэ гарчин. Тэр энэ хүнийг яах вэ? Модноос татаач каса өөрөө. Харин тэ касах өөрөө модноос тат. Йоо. Чин тат, чин тат, чин хой. Энэ яг касахын машинын дугуун жоохон муу юм. Манай эл нахын FPS нь жоохон хэцүү юм. Би өөрөө машин барьж чадахгүй юм аа. Би чамайг дахиад тооцсон шүүд. Би л speed tires гэдэг юм тоглоом их шууд. Unstall хийж ийна шүүд. А за өө бензин ин би бэ нөө манайха бензин дээр ирлээ шүү. Yes! Йоо, за бензин эсрэл. Оо, би ч нэг юуга. Нэг алсаа тайлаг урагшаа явахдаа. Бүр. Йоо. За манайха энэ дээр бензин дүүргэж чатаг хэдэл бичлэгээ өндөрлөө. Эцэст манай эйд нахыг харж гацаад тэр хөөх юм байна. Аа, миний хүн төвтэй байгаа юм. За яаж ч гэдэг guys юу пингний асуудал бол бид нар гуравт байлаа гэдэг. Манай эйд нах л те. Тэврийн жолооч гэдэг батлаад 1000 пингтэй чамаагүй энэ түрээл ирлээ. Хөөх юм тийм гацж байгааг нь хараад байгаа. Юу хүрээл ирлээ. Яаж болов юм бэ? Би очих хэрэгтэй. Вигээ дараач яа. Вигээ дараа. Вигээ дараа бүүнчээ релиз хий. Тэ релизээ. За тэгээ релиз хийчих дахиад вигээ дараа. За тэгээ хүрээ дараа. Ой за за. Ой гацсаар байгаа. Энд ирэх гэж одоо 64 литр бензин зарцуулсан биз ч яа баатар дарим. За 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 би л машина унтраала. Тэгэцт нь энд хурж ирч чадлаа бид гурав. Тэгээд пингийн асуудал. Касо маань нэрэг байна хой. Чи хой. Юу юу гэдэг нь ороод ирнэ. Наа чи тэврийн жолооч гэдэг. Тэгээд Монгол бат. Жирээгүй байна чи байж. Улаанбаатар тачаад наа чи алтан гац авчнаа. Яаж тэнэ? Эх та милас баярлаа яа. Аа. Эх нэг цавэ чөлөөтэй чи. Оо. Юу болоод та яа. Юу болоод та. Ha ha ha!
үлдсэн байх юм. Юус нь үлдсэн шүү дээ. Ууе! Ууе! Аа чамагаар камер эргүүлж ирэв байж. Нэг 10 секунд болгоос юу. Мэг цараалцгааш. Йоо, цац ап гайс. Юу яа? А ин фейсэс. Ямар ч гэсэн бид дор фьютер ирсэн. Гэтэ а ирхиод ирсэн би бензиний авсан. Гэтэ манай хоёр хүнийг та хоёр ямар байдал та нар ямар байдлаар харж байна? Би энэ газ биш энэ мото зөөхө болоо хотод зүгээр таксиний жолооч боллоо болий. Зак тэгээд энэ хүрд одоо ингээ бичлэг өндөрлөе. Тэгээд энэ хоёрыг би босгох юм бол дахиад 30 минутын бичлэг болох хэрэг. Тэгээд ямар ч сан дараа сонирхолтой бичлэг дөрөв цацгаая. Тэгээд дараагийн эпизод манай Эйлингсхийн channel дээр орох болно. Тэгээд Эйлингсхийн болон Касвах нарын channel руу ороод бүгдээрээ subscribe дараад өгөөрэй. Тэгээ харин миний channel руу subscribe дараад амжаагүй. Яг одоо subscribe чи дараад хажууд нь би хонхыг дарсаар миний бичлэг танд notification дээр очих болно. Миний дугаар дээр DJ баг 3000 бит орч. Аа одоо дүүрс одоо би баг Эйлингс хэмжлэг дээр. Эйлингс хэмжлэг дээр гарах ч юм уу ч юм уу. Зак тэгээ дараач хэн сонирхолтой биш уулзцай. Зак тэгээ нэг иймэрхүү байна. Тэгээ бичлэг үзсэн баярлалаа. Бичлэг үнэхээр сонирхолтой байсан гэдэгт бид нар үнэхээр их ихтэй байна. За тэгээ дараа дараагийнхаа сонирхолтой бичлэг өдрөө уулзцай. Түр баяр та. Тийч байла гайс. Peace out.